өрөөе. За баяр хүргэе та бүхэндээ амжилттай хүсэн өрөөе. Одоо 8 хүртэх насны хөвгүүдийн ангид медаль барьж тамирчдын шагналыг гардуулна. За хөвгүүдийн ангид 5 дугаар байранд Монголын сургуулийн тамирчин Даваа Доржийн Алтан Соёнбо. 4 дугаар байранд Эсгийн клубын тамирчин Баатрын Батбаатар. 3 дугаар байранд орж бүрэн медалийг Эсгийн клубын тамирчин Сайн Баярын Баярдүүр. 2 дугаар байранд орж мөнгө медалийн бонзыг шинэ Болгодлын тамирчин Мөнхбатын Очирбат. Тэргүүн байрны шалгарч аврагын алтан медалийг Эсгийн клубын тамирчин Мөнхбатын Ананд. За 5 дугаар байранд Монголын сургуулийн Алтан Соёнбот, 4 дугаар байранд Эсгийн клубын Батбаатар, 3 дугаар байранд Мөн Эсгийн клубын Баярдүүрэн, 2 дугаар байранд Шинэ Бод клубын Очирбат, тэргүүн байранд Эсгийн клубын тамирчин Ананд. Тамирчдаа баяр хүргэж спортын өндөр хэмжээтэй хүсэн өрөөе. За ингээд тэмцээний хамгийн бага нас буюу 6 8 хүртэх настай ангид медаль өгсөн тамирчдын шагналыг гардуулна. Та бүхэндээ баяр хүргэж спортын өндөр амжилтыг хүсэн өрөөе. Та бичлэг хийж гэнэ үү те? Тааш өгч. За би сэтгэлийн асууч. Аа. За анхаас эхлээд сэтгэлээ хэлнэ. Тэмцээний сэтгэлээ хэлээрэй. Ямар вэ? Ямар Маш гоё. Маш гоё. За Батбаатар сэтгэлээ хэлээрэй. Анх удаа улсын аваргад орж үзсэн. Анх удаа улсын аваргад орж үзээд тусгай байранд орлоо. Баяр дүүрэн сэтгэлээ хэлээрэй. Маш гоё. Ямар байна? Маш гоё. Чанга хэл. Маш гоё. За цэлмүү хаана? За За та бүхэндээ мөн нэг өргөмжлөлийг өндөрлүүлье. Эрхэм хүндэт Тамир овогтой Есү танаа. Нэр тасалж жуулагч Жарвим Бөрөвжөө гэсний дэрэмжит өсвөрийн шатарчдын улсын аварга шатруудах тэмцээн оюун ухаан авиац чадвараа дайчлан амжилттай оролцож өсгөрөдөлт шатарч нар шалгарсан тул өргөмжлөл болгов зохион байгуулагч Монголын шатрын холбоо гэсэн байна. За ингээд улсын хурлын гишүүн Тамирын Есү таныг хүндэтгэн хүрье. Наадмын өсгөрөдөлт шатар шатарчин Тамирын Есү. Тэгвэл улсын хурлын гишүүн, улсын хурлын шатрын спортыг дэмжих Нобелийн үнгийн авлагч Батцын сарвч гишүүн гарлуулан баяр хүргэж байна. Шилдэг өсгөрөдөлт тамирчин Тамирын